Зээрхэн хүндэт ноёд хатагтай нараа, бидний хайртай шинэ жилийн баяр тун төгссөн байна. Тэгээд гадуур та бүхэн харж байгаа ийм сайхан гацуур мод чимэглээстэй, олон мөнгөнүүд тавиастай ингээд ийм сайхан шинэ жил болж байна. Тэгээд өнөөдөр би та бүхэнд ийм гайхалтай мэдээлэл дуулгана. Маш гайхалтай. Тэр нь болохоор юу вэ гэхээр штэ. KFC-ийн 35 убаатай нийлээд та нартай 12 сарын 31-нд цоо шинэ RAV4 машины урамшуул зарласан байгаа. Тэр та нар итгэхгүй байгаа л байна штэ. Агаад нь машины түлхүүр байна. 2-ын 2 түлхүүр байна. Нэг ч биш, бүр 2-ын 2 түлхүүр. Бүр итгэхгүй байна уу? Худлаа өөр түлхүүр авчаалаа. За, тэгвэл агаад нь байна штэ. Бүр том нотлох баригд байна. Guys, 2025 оны цоо шинэ 0 км-тэй RAV4-т тавтай морил. Окей. Пүү. Нааш үнэрттэй, guys. Цоо шинэ үнэр үнэрт чи. Надтай хамт үнэртээрээ. Машины бүр цоо шинэ үнэр үнэрт чи. Суудал автоматар тохирогдно. Доторх интерьер дизайныг та бүхэн харж байгаа. Асаалттай. Яагаад ямар ч чимээ гарахгүй байна убаа гэж асууж магадгүй. Харж байгаа. Маш зөөлхөн чимээтэй, тав тухтай. Энэ бол захилгаан бензин хосолсон мотортой байгаа. Тэгэхээр бензин багаад нь гэсэн үг. Ийм дуу чимээ багтай. Одоо асцсан байгаа нь энэ. Маш зөөлхөн, эвтэйхэн. Та нарын нэг нь ингээл бариад явна гэд боддоо. 12 сарын 31-нд шинэ жилээр аа цоо шинэ машинтай. Гэтэ өндөр нь яалч бүр цоо шинэ гэдэг мэдэж байна. Хараа, хуултын наалтыг аваагүй. Зарим юмных нь наалтыг дөнгөж авцсан. Наалтыг аваагүй. Авчмаар л байна. За, яг хаа та нарыг аваасаа гэж бодоод 35 ба үлдээч заяа. Харж байгаа. Тэгээ энэхүү машин маань цахилгаан бензин хоссон учраас хот дотор 5 литр идэнэ. Guys, 5 литр. Тэгсэн мөртлөө хүч сайтай, ийм тухтай машин байна. SUV төрлийн машин. Ер нь гэр бүлд бол маш тохиромжтой. Open the window. Sorry, this feature is not available. Одоохондоо цонхож онгойлгож чадахгүй гэж байна. Гэхдээ яах вэ? Шууд Wi-Fi холбох чинь, Bluetooth холбох чинь, энэ дээрээ шууд ингээд energy flow харчдсан юм байна. Тэгээ ер нь бол RAV4 машин бол бас он цаг идэлгээгээр монголчууд бол нэлээд шалгарсан машин. Халуун дэвсгэртэй, хүйтэнд ер нь нэлээд бат бөх. Тэгээ Toyota учраас мэдээж сэлбэг аюул сайн олдцтой, засахад амар хялбар тийм машин байгаа. Тэгээ тиймдээ ч үнэ сайн барьдаг. Одоо барьж байгаа хэрвээ дараа зарлаа гэж бодвол үн бүр буурахгүй, тэгээ хөрхөн маш дайжгүй үнээр зарч болно. Тэгээ та нарыг аваад зараараа гэж хэлж байгаа юм биш үү? Абал заавал та хэд өөртөө уунах хэрэгтэй шүү. За юу. Хүү. Бас айгүй тав тух бодоод суудал халчна. Уртлын хоёр халт юм шиг байна те. За, EV цахилгаан мотороор шууд ингээд явж болно. Trail буюу одоо бартаа замаар явж болно. Eco, sport mode. Окей, харж байгаа. Ингээд sport mode руу орчиж гин, eco mode руу шилжиж гин. Normal mode руу ингээд орчт юм байна. Хөр хөрх юм бэ шүү. Аа? Өө, би бүр авмаар санагдчихлаа хөө. Зэ, анхны багажийг онгойлгож үлдцгээе. Автоматар онгойно. Мэдээж 2025 он технологи. Tecnologia! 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 Пүү. Guys. Цоо шин дөрвөн дугуй. Өвлийн дугуй юу? Зуных уу? Өвөл зуных дугуйтай нэг хамтд нь үрж байна. Дөрвийн дөрвөн дугуйтай. Энэ дугуй ч бас хөөх үнэтэй байдаг үстэй тий. Цоо шин дугуй байна. Яалч хүн. Өөр юу байна? Шинэ машин дээр бүхэл юм байна. Ер нь бүхэл юм байгаа юм байна. Оо, nice. За, ах нь машиныг цоочлчлаа заяа. Одоо баталгаатай. Эндээ ингээд байж гин. Та нарыг авах хүртэл байж гин. Тэгээ та хэд асууж магадгүй. 35 ба. Яаж энэ машиныг авах вэ те? Нааш. Ага, та нарт бүгдийг заагаад өгье. За, тэгэхээр саяын машиныг яаж авах вэ гэж та бүхэн гайхаж байгаа бах. Нааш ороод ир. Ах нь яаж машинтай авах арга зааж өгье. Сайн байна уу? RAV4 автомашинтай болох гэсэн. Тэгэхээр яг л хүслийн багц авах хэрэгтэй лөө тий. Хүслийн багц нэг юм уу хоёроос аваад алийг ч авсан болно. За. Тэгээд RAV руу хожих суглаанд оролцох боломжтой. Гайхалтай. Тэгвэл би RAV4 авлаа шүү guys. Хүслийн багц хоёроос нь авчи. За. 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 Ийм амархан guys. Машинд болох ийм амархан. Оо за. За баярлалаа. Зураг даруулсан уу тий? За. Бөөнөрөө танд зураг авах. За тэг бөөнөр агуулч. За тэг тэг. За би гол нь орчих. За. За ингэ орч. Ээ сайхан за. За. За жишний хажууд авчи. За. За. Тийм үү. Агаа танд юм уу чи? За. Тэгэхээр guys, та бүхэн харж байгаа. Хүслийн багц 2 ирсэн. Cheesecake bowl байна. Энэ би аягүй дуртай болоод байгаа сүүлийн үед. Stick snack, mozzarella байна. Ciabatta sandwich байна. Мэдээж дахианы мах маань байна. Өө нэр нь марчин чи юу лээ? Яг энэ доор биш чи би нэрийг марч. Энэс аягүй гоё. Доороо юм будаатай. Мэдээж гараа ариутгаж сайн арчих хэрэгтэй. Гадуур ханаа томоо их байгаа ш хүүхдүүдээ. Хоол идэхийн өмнө заавал гараа угаах юм уу ингэж арчих хэрэгтэй. Пүү хаанаас нэхлэх вэ? Шууд ханы махнаас эхлэе. Мм. Халуун ногоодод ногоо үү гэж байгаа. Би халуун ногоодод нэг илүү дуртай юм байна. Маш сонирхолтой. Энэ будаан далаа байцаад далаан байцтай юм байна. Аюу гой зогсож байна. За тэгээ та бүхэн асууж магадгүй. Буцтай ба. Ингээл идэл машиндаа болчих юм уу гэд тэ. Нэг зүйл дутуу байгаа. Тэр болохоор юу вэ гэхээр та бүхэн хүслийн багц худалдаж авсан и баримтаа та бүхэн хүсэл дундуур зураас KFC .com сайт руу ороод бүртгүүлэх байгаа. Нэр утасны дугаар тэгээ баримтынхаа зургийг оруулаад та бүхэн 2025 оны 0 км-тэй RAV4 хожих эрхийг авлаа гэсэн үг. Маш сонирхолтой. Гайхалтай. Ciabatta sandwich идье. Окей. Харж байгаа ciabatta sandwich маань ийм бүтцтэй байгаа. Бүтцийн хувьд бол ийм байгаа. За тэгээ та бүхэн хүслийн багцаа аваад шинэхэн он гарах мөчид цоош нь RAV4 автомашинтай болгороо гэд булчинтай баан одоо хоолоо идлээ. Сайхан оллоорой. Guys.